Сайн байцгаана уу үзэгчдээ. 2015 оны өмнө нэгэн жүжигчин бид бүхэн уурж ирүүллээ. Энэ хүн бол Мөрөөдлийн театрын жүжигчин Баттөмөр буюу бид бүгдийн сайн мэдхээр Баяш Бата хүрэлцэн ирлээ. Баяр хүргэе. Үнийг ингээ Баяш Баяшаар нь дуусч болд юм болоо да. Бас тэгэл байдг юм байна. Би л бол тэгдгүй шүү. Юу гэдэг Баяш Ба. Би тари муудлуудсаж байгаа юм биш үү? Амар аим. Чамаг хойшруулчих ба хойшруулчих ба гэдэг л ямар байна. Чамаг бас бууз юм ба бууз юм ба гэдэг л яах вэ? Би одоо за. За за яах вэ? Одоо ард түм одоо тэгэл Ээ тийм өнгөрсөн тийм. Шигтэй ягаад чи Баяш Бата гэдэг нэрэндээ дуртай юу? Үгүй ээ. Тийм. Ноо нэг билгээс ачтын билгээ сайхан хоол ундны нэр сайхан дээ шүү дээ. Тэгээд энэ ингэсэн маа X2 самлагт байхад наран солонгот дээр нэг тоглодог номер өгөх байхгүй юм. Манай X2 самлагын цагаан сар имчилдэг байт юм аа. Наран солонгот дээр их нэр нөхөр байрлал болно. Баншны кафе гэрээрээ ингээл ягаал. Хүү динжи мянган хөдөлгч нар ч юм уу баншта гэж та миний барайны шилдэ байл шиг шаагаал авлаа гэх. Тэгэн аюу байдаг байхгүй. Үзэгдэл хэсэг байдаг. Тэрнээс улбаатай юм болоо гэж боддیں۔ Тэгээс сүүл рүүгээ тэгэл бүгд байлш бата энэ шатал гэтгээл. Йоо яах вэ? Йоо гэдэг арт түмэнд тогсон дүрэн мөрөөр маань одоо ингэж бас нэрлсэн юм байлгүй те. Тийм болно сэлийн тогмол энэ төр шиг тэгээд. Хоёр гоогой кофегоор дайли. За баярлалаа яасан сайхан кофе бай. Нескэфи. Тэгхи хамгийн анхны найз. Гад энэ юу яах вэ? Гэдэг юм шиг. Тэгсэн шиг бид сэлийн төр таарах болчихсон те. Оо за за. Шинэ гарах цавч яах гэдэг. За ингэж ирэх хондоо. Энэ кофе шиг халигм цалигм байгаа. За сүйд арай хийнэ энэ кофе гайгүй юу? Харин тийм бүр бялхаад хасна. А нескэфи классик те. Голд гэж байгаа, классик гэж байгаа. Энэ л үнэхээр баг. Нескэфи бол үнэхээр баг. Одоо ингээл нэг бууз хийдэг компани чамд одоо ингээд за бата минь би чиний нэг насаараа цагаан сараар идэх буузыг чинь одоо ингээд хангаж өнгөө өгье өгч. Ихтэй чи Баяш Бата гэж нэрлэгдэхгүй угаасаа миний нэр бол Бууз Бата болсон гэд хэлжээ гэвэл чи зөвшөөрөх үү? Юм нэг насаар нь масаар нэгэд бат нэг сая 500 өгч юм яаж ийна? Зөв за 5 сая өгөө гэж хэлэх гэж байна. Баяншараа л байж игүү. Баяншаал баяншаал. Баяншаал үнэхээр баяртай гараад өрөлтөй хоол гэдэг. Хоолныхоо нэрээ нэрлэлэрлээ явчих юм байна л да тий. Тий шүү дээ. Манай юм ба хуушуур дуртай тий. Хуушуур дуртай шүү дээ. Яа сая 500 бүр сая 500 нэрээ. Сэлик баяжтэй баяжтэй гэдэг үйл ямар очиж чамаа. Юу гэжтэй. Өөрөө хараа нам баяжны одоо юу гэдэг юу кафе мэфэ нэчээ баяжтай гэдэг зурга тавьчаад өөрөө юм эсэлж баяжтэй. Гэтэл их бодол байхгүй юм байхгүй. Урлагаараа л хоол олж. Урлагаараа л ажиллаа хийж өгөө. Йоо сэлик өнс мөсч болоод тестэ. Яа. Джей салон. Өмсөжтэй джей салон. Чи бата ер нь хүмүүсийн үгэнд аль зэрэг автамтгай байна? Үгэнд нэг автаад байдаг шүү гэж боддог шүү. Өөрийгөө өөрхөөрөө гэдэг. Тий, өөрхөөрөө л гэдэг. Мэнд хилээл байвал үнэн болчдаг гэдэг шиг тэгэл автахгүй юу? Аа, автахгүй шүү. Яг өөрийнхөө нүдээр хандж чихээр сонсож ажил. Яг л ингэ бодтой байж ажил. Тэр нь л итгэн дээ. Тэсвэл нэг ямар ч гоё үхэн хөөгч яа наад замд чинь л чамстаа. Амар гоё зөгч янаа л гэдэг л тэр замцаа барьж аваад өмсөл байхгүй юу? Аа, гүү. Аа, гүү. Чи хүмүүсийн үгэнд юу нэлээд зэрэг автамдах юм сэлээ. Чи их эмзэг баха. Хүмүүс намаа ингээд асуугаад ингээд ийм хийсээр юм асуугаад ингээд байгаа. Би бол гээл тэгээд үүдээ. Аа, бас яг автаад шүү дээ. Тэгээд автаад байгаа байхгүй дээ. Чи бас эмзэг л юм шиг байна. Гэхдээ би ингээд урмаар би амир гоё ингээд чигүүрлж амьдэр тийм байл. Ингээд бүр доош нь ингээд хар бүр дуулчихгүй. Шилбэл нэг дуу бичүүлж хад нөгөө. Надад тэгээд чарт миний бичүүлсэн чи өөж их. Гэхдээ ямар гачин дуулт юм бэ гээд бүр загнаад сонх. Бисэн чи бүр мяра дуулчихдаг болоо. Тэгээд та бити намаа ингээд би тэгэхээр бүр дуулчихдаггүй ингээд үнэнэлсэн баг. Тэгсэн чинь аа заа заа гэдээ ойлгоод а миний туу яг ингүүл болж байгаа юм ингээл те зааж өгсөн чинь би бүр амар гоё л болсон. Намд болчихно те. Надад итгэж идэх чи ямар дөө төглөө. Аа те итгэж хайртмэ гэдэг. Тэний жоох яатсан л үгүй юм аа те. Итгэлийн битгэлийн алдаа л хайцсан үгүй юм бэ те. Яа л хутлаа тэгээд дуулж байгаа юм аа яаж байгаа да. Бата юу гэж бодож чинь тэр дууныг талаар. Тэр их гоё дуу. Тэг их сонсох дуртай аюу сайхан дуу. Тийш зөндөө. Би бас сэрчмагийн бас дуунуудыг сонсох дуртай. Сайхан сайхан. Одоо шинэ жилийн дуу ч байдаг шүү дээ одоо. Тийм. Жинхэнэ одоо модны сезонны үгчний зүйл одоо шинэ жилийн дуу ч. Чамаг ойд нь жоохон багт бол сайли бол одоо аль хэдийнэл стаар болчихсон л. Өө тэгхгүй явах тийг л бай. Чи бол бас их чиг нэг хараад л те. Би нэ орж байгаа нэрчүүдээс асууж өгч. Ер нь сэлийг харж ирсэн үү?
нэг яач юм ачи гэсэн бодол байсан уу өнтөр гэдэг чамаас асууя та одоо. Амир амир асуулт асуу. Үгүй тийж бодож байгаа юм уу? Гү гү. Огт уу? Юу гэж хэлээ? Яа, энэ бодцоогоор яаж болчих гээд байна чи гэдэг чинь юу гэж тийм юм бэ? Чи батал нэг оронтой зүнийхэн авд аа яа яа сонсдог л байхгүй. Айгуу гай хөөх гэж чи зүг өгөөд тань. Чи зүг өгөөд чи цари айлг гоё бэсгүү. Тэгээд эр хүн чинь тэгж боддог юм уу? Би бол аа тэгж би бас бодож байгаа юм. Чи тэгж бодож байгаа юм уу? Юу бай бодоос тэгээд танилцаад 2000 он танилцаад за за энийг яста болохгүй юм баяр болж тэрсний хэрэг. Тэгээд дааш тэгээгүй харин. Тэгээд яач чадаагүй тэгээд одоо л байжлаагаа. Байжлаа. Бас яа гэсэн бод байж. Хамтрагч болгоос уу ингэж. Тэгээд тачирч хажуудаас олгочихсон л. Орой үд залгаатай юм ярэстэй. Заавант. Ажлаа ярэстэй гэж. Юу хийж ин салихин аа заавар тэгтэй. Шпата. Мой оролж байгаа юм шил тэ. Ингээд ихтэр чинь чамбаг нэг араар нь тавиад эргэтэй юм бол нэг уучлах мууцлах тал дээр л эмхтэй үнийг бодвол их хайх штэ тэ. Бараг л уучлахгүй яагаар нь дуудаал хөөгөө явуулдаг штэ ер нь тэ. Бараг тэгдэг байх гэж би боддөн штэ. Тийм болохоор ихтэр чинь чам яг ч бурхан өршөгч гэж хаав үг юм яа тэгтэй. Тэнгүүд юу яавал мэдээж эргэтэй уучлахгүй л гэдэг л тэ. Тэгэд чи ер нь бүх хөрөнгөө өгөөд салч чадах. А миний их нэр хэзээ ч тийм үйлдэл хийхгүй л дээ. Зүгээр нэг юм ажилтай амьдрал юуч тохиолдчихлээ шээ. Хийхгүй бай. Аа би тэр тухай ерөөсөө бодож байгаа юм байна. Тэгвэл чи хөнгө өгөх үү? Аа. Өгч жаах юм бэ. Үр хүүхдүүдтэй хэрвээ чи ямар нэгэн тийм тохиолдолгар бол мэдээж тийм бол тэгэлгүйх. Хүмүүс өгнө гэж өгдөг. Тэр үний буруу ш. Тэгсэн ч гэсэн миний хоёр хүүхдээ одоо чи өөрөө хүүхдээ авдаг юм уу энэ дээ шүүхт мөнхтдг юм уу аамир хүүхд мөнхтдээ аваад нөгөөтийг уулзуулахгүй тийм юм байхгүй юм уу зарахч байж байгаа ахт хөдөлөө оо олоола олоола аа би 10 хүүхдээ айлын хамгийн юм байгаа юм пэш оо ээ чи 9 байгаа оо 9 байна 9 9 хамгийн бага нь өнөөдөр 33 настай тэгээл пэш оо чи чи бүр ямар хөш юм бэ надаас ах юм биш Би тэр их юм байна. Би тэр их юм байна. Йоо. За за. Би бэр гороо юм уу гэж ойлгосон юм байна. Тэгээ намайг нэгдүгээр курст авч явах чи одоо дээд курс юм шиг байх гэж ирчихэ тийм ээ. Тийм тийм бид тэр чинь төгс курс байсан уу? Мэдгүй. 98 онд гэж байна. Чи 98 онд орсон. 98 онд нэгдүгээр курст орж исэн байх. А тийм үү. Тэгвэл төгөлчгүй байгаа. Би чи 2000 онд төгссөн шүү дээ. Аа, төгөл нэг 3 мөр дугаар курс байсан байна. Тийм байх. Төгөл юм байна. Чи ах ихчнэртэй гэж би өөрөө ч бас оюутан болоод бас л 1 2 дугаар курс багталт нь ангийнхан мангийнхаа нөө эпэн үлдэж юм байна ба гэсэн юм. Байхгүй залуу саялуулгыг сургалт ингээл ярддаг. Хоолон баригтай байгаа. Хоол яаж шүү. Тэгээд тэгээд орсон дээ. Яг өнөөдөр л яг өөртөө чи ингээд гар барьж чангасаж ингээд суучаа. Тэрнээс бол өөрөө чи оюутан цагаас мэднэ. Угаса ер нь сэлли гэж таарч мэдэн шээ. Хайрч юм бол од штэ. Тэгээ одоо од штэ тэгээд. Би тэр одоо чиний хайж удаа юу өргөтэ. А юу яж нү бата? Ахч нартайгаа чи нэг шоодгүй. Төрсөн үү? Тий. Одоо тэр нү цаад өстөгөө. Цаад өстө. Тийм байхгүй. Би ч гэсэн дээ нэг ахч нартайгаа нэг тийм шоодож ууж мууж би өөрөө огт уудаг болохоор юу ажиллаа юм л да. Тэдэрт бол яг ууж тийг шоодож авсан юм бол ерөөс байдгүй юм бэлээ. Аа. Чамд ах хэвчлээ шоодож байсан юм байна. Би айлын баг нь тэгээд манай ахш нар дандаа надаас 10-аас дээш насаар ах хүмүүс л хоёр. Ямар ч тэгэж найзаа байж байгаа. Гурван айлын баг сууцсан л. Тийм биш. Хинэн хамгийн ирэх вэ гэдэг тэмцээн явуулах гурван. Би тэгсэн чинь дүүдэд дүүдэд их байж. Би 2000 он соёл орлогийн гэсэн гоо. Оо тийм дүрд орцгоо тэ. Тэгээ юм уу? Тэр зэрэг үнэхээр бас их би нэг хоёр дугаар л үзсэн баг. Бараагийн орж исэн дугаарыг үзчихсэн. Эхмээгийн орж исэн дугаарыг үзчихсэн. Тэгээд сайхан өгчлээ. Сайхан нэвтрүүлэг хийдэг байлээ. Хайрт бас стандарт үл хийдэг ажиллаж байна. Та хоёрыг бас энэ нэвтрүүлэгч юм бас амжилт хүсье. Баярлалаа. Гоё нэвтрүүлэг бас одоо энэ телевизэд явж байгаа. Одоо телевизээр засагдах байгаа ч ер нь бол энэ нэвтрүүлэг хийж байгаа энэ манер студийн одоо нэвтрүүлэгч энэ хэлбэр хайтайхан өнөх үрж штэ. Тийм баярлалаа. Гэтэ чи 2-р дугаар үзсэн гоо. Би тэр 44 дугаар хийсэн. Тийм ах. Би 2-ыг үзсэн. За яах вэ? 2 дугаар нэвтрүүлэг хийж. Тийм нэр яг ингэ ажиглахад зөвхөн телевизүүдийн хөтлөгчнүүдийг бас ингэ ажиглахад өнөөх хийсний дараа бас
хүмүүсээс арай өөр зүйл асуудаг болцсон байхгүй. Өнгөрч байгаа юм биш. Би зөв өөрийнхөө мэдрэмжийг л ярьж байгаа. А битөрийг бас ингээд тестний дараагаар ч гэсэн дээр телевизийн хөтлөгчнэрийг харж байгаа гэсэн. Арай өөр жоохон арай чөлөөтэй болоод байгаа юм шиг надад тийж санагдала. За өөрсдөө дэшин шидэх. Тийм зарим нь өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу гэдэг хэлээд хэлэрт. Тэр чинь би баталсан. Хүн чинь дээр одоо энэ цагт чинь өөрсдөө л магтахгүй бол хүн өрүүлэг юус магтахгүй байсан юм биш үү? Сайн муулдаг зэрэг ком дээр л тавьчих тийм шүү. Тэгээд чи бас нэг юм асуух уу? Тэгээч. Тэгээч. Чи гоё шүү. Ойдээ. Дараагийн асуулт бас чи гоё шүү. А сэлийн юу юу? Ингүүл яхав. Чамаг өөрөөс хатан хан шиг амьдруулна. Мөнгө төөрөг идэж уух, байшин, хаус, машин тэрэг бүр юугаарч тутаахгүй амьдрал насан турш та. Тэгээд чам бол дүүр одоо мөнгө төөрөг бүр хамаатан садандаа тараад өгч болно заа. А тэгээд чи ганц секс хийхгүйгээр амьдрыг үлч амьдрах. Хүүхд тэгч чадлаа. Мөнгөж тэгч чадсан юм бэ? Тийм байхгүй шүү гэсэн. Гэхдээ тэгэл аз жаргалтай гоё амьдрал хамаатан садан чинь ч гоё амьдрал. Чи өрөө ч гэдэг. Ихтэй ихтэй хоёр хүн гэдэг чинь арга бэлэг болж ээж л тэгэл үр удмаа үлдээж байна. Ингэж л бид нар үрд гаршин. А чи энэ утгаараа надтай секс тэй гэдэг аа. Гүй ээ. Зүгээр чи асуусан секс гэдэг аа. Гүү гүү гүү. Секс л дээ хамаа үгүй та нар ёо. Намаа тэтэж оруулах. Үтгчтэй гэдэг. Амир ихтэй үтгчтэй миний үтгчтэй. А тэгвэл секс л амьдрал чухал юм байна тий. Чи яах вэ? Бүх юмар одоо ингээд хангалуун сайхан амьдрал яваа зүгээр л үтгэхгүй л гээл. Тэгж болох. Цогч амьдрал утгахгүй шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Гар байгаад ч юу? Йоо, гар байсан ч юу? За, дараагийн өгөрөөс. Үгүй зүгээр. Тэр хүний амьдрал биш үү? Секс өдөө тийм юм гэр бүлийн харилцаанд би зүгээр залуу хүмүүс аягүй хөдөж байгаа. Залуучууд аягүй хөдөж байгаа. Би хідүү хувийг эзэлдэг гэж чи боддог бай. Мэдгүй би энэ харилцааны тал дээр бодож байгаа юм. Хүмүүсийн харилцаанд гэж одоо бодож байгаа л хэл. Одоо толгоондоо болоо л хэл шүү. Гэхдээ шууд ингэ бодоод буруу ч ялчихсан. Зүгээр хамаагүй хамаагүй. Буруу зүг гэж юу юм байна? Буруу зүг гэсэн юм ч байхгүй. Хилдэ нэг хувь хилэлдэ батаа ёо. Гэхдээ үс хүний амьдрал хэрэгтэй л юм яаж одоо. Хитэ өө юм бэ? Хитэ өө юм бэ? За тэгэл юу штэ. 100 гэж ханаас чи 100 штэ. 100 цараа гэж яваад тэгээ. Зэн дуу цараад индэнэ. Сэлэх 100 юм байлгүй дээ. Яа яагаад хилдэг юм штэ. Яагаад өөрөө 100 100 гэж дарьдах нь чамд 100 юм болов уу гэж бодсон даа би 100 юм байл гэж бодохгүй. Надад бас өөр байж болно шүү дээ. Жишээ нь одоо 50 ч юм уу тий. 50. Тий. За имбат хэдэв? Нараасаа байна. Сэлийг ямар 100 тэгээ хайчаад өөртөө ингэ алга 50 байл батаг дагаад 8-аад алга. Тэгсэн чи харин ийм гэсэн чи нэг хосууд одоо ингэ 8 гой бүтээсэн амьдрал нь одоо 96 хувтаа байдаг юм байл л да. Тэнгүүд 94-96 байхад цаана 4-5 хувь хоосон уу гарч ирд юм бэл ямар нэгэн байдлаас жоохон хоорондоо таарахгүй ч юм уу тийм байдлаас одоо жишээлбэл нууц амар хүсэх ч юм уу эсвэл хуурах ч юм уу эсвэл хитрхийн шоудах ч юм уу тэгэхээр тийм их амар 90-ийн хувь одоо бүтээсэн амьдралаа сөрүүлдэг юм байл та 4-5 хувийн нөхөд бата сонсч юм уу лавар авчих чи зүгээр яаж 96 хувь ч тийм цаа чи нэлээ өндөр юм биш үү биш ээ зүгээр хосуудын амьдралыг ярьж байгаа юм. Тийм харин тийг ойлгож байна шүү. Зураг яриагүй шүү. Харин тийг тийг ойлгоо. Би тэр ойлгоод аягүй сайн томоотой суугаа сонсоод шүү. За би нэг үлний хөвгөлтэй асуулт асуу. За. Батаа ингээл олон нийтийн газраар одоо нэг ресторан ч юм уу явж ижил л тэгсэн чинь нэг залуу таралтал хүүшээ батаа миний хүндэлдэг жижигч юм байна аста нэрэ. Ямар гоё юм бэ? Би чамаа нэг тэрэд өнсчээд хүү хацар дээр чинь гэл өчнөө олон хүмүүс чамаа гарч байгаа. Түл чи тэрч өнсүүлэх үү тэр залуу хацар дээр? Өнсүүл. Хүмүүсэн чи уруултарч үсжүүлэх үү? Ээ, арай дэггүй л гээд. Тасарсан зогтууд аа биш үү? Уруултарч үсжүүлэх үү? Аа, уруулан дээр үсэхгүй л дээ, тэр чи мэднэ л дээ. Шүд ард ард хинхөө. Гэтэл үсэхгүй шнэ. Ээ, шүд ингээр зогтаа шнэ. Тэс. Би бата чаба гилээгүй юу? Бата амар имзэлсэн бүү нэскэфиг мэнэс. Том томор нь батарсан сууж байгаа юм шүү. Тийм аа тохиолдол. Араач уруулын муруулын дээр үнсээ гэдэг юмхгүй л бид тийм шүү. Чамаг бэн залууч дээ үл яхаа. Бэн залуу. Тийм чамаг уучлаарай сэч чамаа чамаг гэсэн үнэн хайж байгаа. Үгүй л хэрэгс тээ юу. Таньчгүй гонцолхгүй гар ирчл болно гэж шүү. Аа ингэж. Ингээл үү? Тэ, болсон. Болсон. Юу цаг ярьсан те? Яа махлаа. Хүн хүний юунаас л нөгөө өөрөө юм яагаад байна?
Юу гээд яагаад энэ юм таагаад байна мэдэхгүй. Би сайн нэгдэ залууд өнсүүлсэн чинь тэр л хинээд юмтэй санагдаад байгаа юм байна л да. Өлмөс гаачаад байна. Өөсний буу асуу, өнөөсний асуу гэдэг сэл яагаад юм бэ? Тэгэхээр өмнөх асуултаа бодоод энийг л таг үнсүүлж байгаа юм. Би нэг анаа шиг юм болохоор бодоод бодож байж байгаа. Басаа тэвэр хот хот гэдэг тэвэр хөөх энийг хин тэ. Тэр энийг. Энийн чи гоё репетигэр монтаж хийх гэдэг. Яаж гинэ? Ямар нэг Google-ийн кино шиг энийг. Яа кино? За. Тэгвэл би нэг өөр тэр үнс. Хаяр л энийгээд гарав. Тавчлаа нэгээр гайхаал ингээд юу болоод байгаа юм бэ? Юу болоод энэ гээд хэлээ. Болоод энэнийг нь хөлсөг очоод хөлсөг харьцаад нөгөө хэлж тавч удаа. За яахаа яахаа тий. Их гоё болж байна гоё. Энэ дүнтэй юу болоод байгаа юм бэ? Яах вэ? Би нэг юм. Яваа. Яа. Тай. Юу ч нэг юм болоод чи хоёр тал. Намаг энэ гээд хийх юм. Яа. Тэгээд болоод. Яа. Тэгээд ярьчих. Яа. Яа. Чамаа 10 жил дагт чинь одоо ингээд амар юм хөөрхөн өвөрмөц инээдэг гэдэг ч юм уу. Тэгж ангийнхан чинь ярьдаг басна уу? Ерөнхийдөө тийм нөгөө инээдми хошин шогийн тийм мэдрэмж юу байсан бэ? 10 жил дагт. Мэдээж ч үжих юм шээсэн. Энэ инээд хүний инээд гэдгийг дандаа өөрчлөгдөж байт юм шүү. Чамд тийм санагддаг уу? Гү. Би болохоор яг хүний инээд юм бат санагддаг уу? Инээд өөрчлөгдөж гэж өөрчлөгдөж гэж санагддаг уу? Би тэгж нэг боддог юм аа. Тэр та нарыг би ингэж бодоод тааш тийм дүр мөрдөө орчоод тэр дүрээсээ гарч чаддггүй тэгээд тогтчих юм болов уу тийм шүү дээ. Үгүй юу. Гэхдээ зүгээр яах вэ? Тэгээд ярьж ярьж. Миний дагаад реклама авчихлаа. Тэгвэл реклама биш дээ хийдэг. Оо за за. Тэгээд идчихээ. Онлайнаар захиалчих. Онлайнэр шинэ. Шууд авчирдаг тий. За тэр iOS гээд инээд яадаг юм инээд тусчих. Яг миний инээд юм бол яг надад тэг санагддаг энэ хүний инээд юм дандаа өөрчлөгдөж байгаа юм лөө гэж бодогддээ шүү дээ. Хоолоос үгүй дараа өөр өөр гэдэг ч юм уу тэрүүгээр ингээд цаашаа тогтоод амьдралдаа нэгээд явчихдаг ч юм уу одоо янз бүрэл байдгийн болол гэж боддөө. Би угаасаа л ингэж инээдэг байсан тэгээл тэрүүгээрээ л өнөдөр байгаа. Гэтэ 10 жил нөгөө хошин шогийн мэдрэмж мэтэр байсан юм уу? Оо тийм их айхтар шинэ мэнжил дээр аль аль гэж болоод гүгээл байдгүй байлаа. Зүгээр яг дуулдаг л тийм үхтээсэн та. Оо даана бидрэг гэж нэ эрэп мэрэп аа тийм тий. Эрэп дуулдаг гэсэн юм уу? Эрэп Аа, эрэп. Дууланч, бүжгэлэнч. Гараач. Баярлалаа. Гараач. Аа, KFC шинэ жил зөвлөд хүслийн багц гаргасан байна. 11.99-ээр шууд захиалаад нэг өдрийн өмнө заавал захиалж байгаа юм байна лээ. KFC бол хөргөл байдгүй юм байна лээ. Энэ хүслийн багц нь амар том, амар их юм байна. KFC is so good. Тэ. Энэ юм төмсний нухш, тэгэл ийм салаад, энэ мөчнүүд нь янз янзын маягаар шараад аваад ирсэн байна л да. Шарал бүрээд тий халуугаан дөрөө дүрхгүүгээр нэг юм заа. Хамгийн гол нь би ингэж бодоод байгаа юм нэг KFC Монголд орж ирж байгаа нь бас гоё. Тийм шүү. Ядаж юм дэлхийн төргийн хоолны сүлжээ орж ирж байгаа гэдэг маань бас нэг төргийн хоолны нэг стандарт бас нэг тогтоочих жоох тий. Ийм байх хэрэгтэй байдгийн байна гэд. Амт чанарын хувьд бол үнэхээр янзын шүү дээ. Цаашдараа бид нэр гараа хийчихээ гэхдээ жоохон хоол идэт идэхгүй юу? За тий. Жоохон үлсэх маркийн. Бид нэр том энэ дуутай мадаач. Харин тий. Энэ үнэтэйсэн. Үнэхээр амттай байна. Дэлхийн амт ингээ Монголд ирсэн байгаа. Үнэхээр их баяртай байна. Урд нь ингээл найз охтуудтайгаа эсвэл хамгийн ойрхондор нь Бээжин рүү явж KFC идэх гэдэг ч юм уу тэгдэг байсан бол одоо ингээд бэлэн болсон захиалаад олоолаа найзуудтайгаа ингээд идэхэд үнэхээр гоё нь. Гэр бүлээр идэхэд маш гоё. Амттай байна шүү. Гоё мэн дэ. Батаасан бай юм идэвч нойр мөрөөд ихсэн нүгөө. Гоё гоё гоё. Санта Клаус, Америкийн Санта Клаус, Оросын Дед Мороз өвөө, тэгээд Монголын өгийн өвгөн аа. Энэ гурав тэгээд чамаг аль нэг нь одоо дагаад яваач ээ. Санта Клаус хэрвээ дагаад байвал Америк рүү, Америктойгоо, Хаустойгоо хүүхдүүдэд бэлэг тараа. Оросын өвлийн өгөн болохоор чамаг Орос руу дагуулж авъя тий, Москва руу очие. Монголын өгөн болохоор өө айл майл, далбан газар бүх газруудаар ингээл халтуран дагууллаа тий, яг үл алийн дагаад явах вэ? Монголын хоол дагах үү? Шинжлэр уналтай л ахын. Тэгээ мөнгө өгөх юм уу? Дандаа мөнгө ээ. Дандаа мөнгөөр хэдий. Сая 500-аар явуулчих гал авсан юм. Хэдий би юм хараа. Би гэрээндээ хараа хэдний өдрийн. Аа, эхтэн өнийг байглаасаа банзал гээл энэ хүүхдүүд мөнгөнүүд ярих юм. Ер нь ирчүүд ч гэсэндээ буу алаа суучих та. Их ярьцгах юм. Чи энэ дэр санал нэг байдгүй байглаасаа банзал.
Би одоо юу гэж хэлээ? Чи яг үнэнээр л ирэв шүү. Чи банзал биш гэж хэлчих юм бол үдчихэж байгаа юм уу? За за байгалаасаа банзал шүү бас гэдэг хүн болго мэдчихлээ гэнэ шүү. Биш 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 биш. Байгалаасаа гэж бас бодож болохгүй шүү. Байгалийн нэ тэр гэсэн юм байна гэж. Гүү бас яг л. Гүү яаж юм сонсож байна уу? Сонсож байна. Банзал биш гэж байгаа бата. Чи банзал банзал гэж хэлсэн. Чи шин зэн зэн. Сонсож. Би тэр их хэрэлдэж байсан. Чи батай банзал банзал гэж хэлсэн биз дээ. Чи банзал биш л гэж хэлсэн шүү дээ. Яаж гэнэ бата? Хоёр тийм үг хэлбэлээ сонсоо. Чи яаж амир юм бэ? Юу юм? Нэрээс тийм нэвтрүүлж орж байгаа гоё. Энэ орж таарч. Энэ нэвтрүүлэг биш шүү дээ. Угаасаа тийм өөр сайхан буруу таа. Харин тийм л тийм. Би угаал ирж шүү дээ. Гэтэ тэгсэн ч гэсэн ийм үг хэллэг ойрны нэг Чи ластертэйгаа тэгээ банзал банзал гэж ярьдг юм. Ярихгүй. Яриа. Танд яг сэтгэлд юм тий. Гөө гөө нэг солилтоо тааж хөө. Яриа юм яг гэсэн юугаар ингээд баа хүмүн гэж ярьдг юм. Гөө. Эф мэн пи гэдэг чи эф гэж ярьдаг шиг баа хүмүн гэж нэг хэрэглээг утсан байна. Гэтэ сэтгэл тэгдэг үстэй ирчүүдийг байглаасаа банзал, генээсээ банзал гэдэг үстэй ер нь. Биш э тэр нь болохоор нөгөө удмаа үлдээх тийм цацах мацах гэж чинь тэр дээр хэлсэн. Биш нөгөө юу аахгүй. Чи нөгөө шууд муухан үгээр тэгж хэлэхгүйгээр ер нь бол эрттэй хүн бол цаанаасаа тийм түгэгч гентэй хүн байгаа шүү. Ягаад гэвэл үр удмаа дэлхийд ингээд үлдэх. Тийм үднээс нь тэрийг буруугаар аваад үзвэл муухай тийм үгээр манзал гэж хэлчих болох юм. А зүгээр авч үзвэл тэрийг тэгж бас үзчих болохгүй шүү. Тэрий чинь хүн болго өөрөө хүн оюун ухаантай хүн чинь өөрийнхөө бүндгэртөө тэрийг ухамсараараа тохируулж авч тэ. Сарим хүмүүс нь үнэхээр одоо тийм байсан ч гэсэн тэрийг өөрөө дараад эхнэртэй үнэнч байгаад явж байгаа мундаг залууч зөндөл байх шүү дээ. Тэгээ би нэг юм асуучих л да. Зөндөл ирчүүд одоо бид нэрийг үдчихэж байгаа бата. Тийм. Чи нэг юм хэлээч чи одоо ер өдөө бол эхнэртэй үнэнч байсан юм. Аа. Энэ олон жил одоо эхнэртэй үнэнч байж чадсан юм уу? Чадлагүй байх юм байна. Тийм. Тэнди гинтээ өнгө тэнд тий чадсан бата бата чадсан а тэндээс бүр чиний бэ тэндээс тий чадсан гэж юм чадлагүй юм тийхийн тултал өнөөдөр ингээл ирчүүд бата за үгүй одоо чашаа үгүй үгүй яагаад чи зүгээр зүгээр цааш яг үгүй яриа манай залууч зөндөө хүмүүс үзэж байгаа тэгээ яриа зүгээр би тхийш болчихлоо имэрээ юу андрац дээр гараад яс гинэ бута за зэтэ гараа явчлааш хоёла зүгээр шулуух хэр үгүй шигээр яс гинэ өгшөө юу болов юу болов тэр дандаа үнэнч гот тихгүй яхи тувтун үнэнч гот тихгүй яхи а боломжууд байсан а зүгээр араар нэг амталчих маар нэг хүүхэн таардж л байсан амьдрал Тэгэхгүй гоо тийм байх хэрэгсгүй шүү. Юу гэсэн үг юм бэ? Юу байх хэрэгсгүй гэж би ойлгохгүй жоогаа. Таалдгаа маань нэрээ ёо. Би ч одоо иймэрэг асуулт 50-нд ор 50-нда гэж бод юутэй би нэлээд сэтгэл зүйтэй орж ирсэн болохоор арай. Айгүй нөө. Заа, юу л юу асуух байх таа гэж бодсон. Гэхдээ нэрхтээ тэр асуудал яг эсрэг байр суурин дээр зогсдөг юм да. Тий. Ойлоо нэг талд ойлоо хамт үгүй чи яа. Чи дээшээ гараад би доор үлдмээргүй юм штеп. Ойлоо л дээшээ гээ. Селиас ингэнэ. Би ямар ч хөдөлгөөн. Чи хаашаа гарч ирсэн? Чи батад хөлөө хараад. Би амар ханиамар санагдаасан. Тэгээ дээшээ олж агаад. Тэр амар ханиачаад ирсэн. Харин томоохт би тэр чиний онц. Харин энэ асуулт энэ асуултны доороос үзэгчд маань нэлээд одоо танаа нэвтрүүлэн комент үлдээв үл үстэн дээр ч худлаа үнэн зөв мэдээл баахан л авч хаях байх л та. Тийм ээ. Зөв өөрөө бодлыг хэлдэг тийм. Тэгээ харин тэгээд энэ асуудал бол тийм юм. Тийм ээ, тийм ээ. Замда хамт чинийг өгсөн харж байгаа. Багта гэр бүл цохоогоогүй залуу байхта бол юу байсан? Оо байсан байсан гэсэн. Байл яах вэ? Ганц би юм чи. Юм уу тэ нүд тавсан гэж чи тээ. Айгу орчуулга хийсэн. За би нэг юм асаа. Тэгэж. За шинэ жил болоод одоо 31-нд он солигдох бол чи ажилтаа байж байгаа машинтаа ингээл замын үйлгэнд оролцол хотоор ямар ч машин явахгүй бүхэн хүмүүс гэртээ харьцсан. Тэн чи нэг засаа өхний хувцтай хүн магадгүй ингээл яасан чи өөр ажилтаа байж байгаа л тээ бас гэрлэг ашигтай. Тэн чи баахан хэдэн сохтуу залуучууд тэр засаа өхнийг хоргоогоол явуулахгүй ингээд мгил тоглоод байгаа байхгүй. Тэг нөгөө хүн чи амар сандраа ганцхан машин чи тэгэл чи өгөн гэртээ харьж он солигдох тээ тэр мөчд гэр бүлийнхэнтэй хамт байх гэдэг. Гэтэл тэр эмэгтэй ингээд хэлчи тэр эмэгтэй өргөдөөд авцуулга гэрт нь хөргөж хөө. Тэгвэл чи 12 цагт гэртээ он солигдоод байж чадахгүй болчихно л дээ. Хөөе хөөх хөөх асуулт сэтгэл. Хөөх охин байсан уу? Айгу хөөх асуулт байна тий. Хөөх охин байсан. Яг юм. Би тасаг хөөх охин байсан. Аа. За тэгээд. Гоё асуулт байна. Хөөх асуулт байна. Тэгээд тийг тэрүүл хөргөж хөхгүй яах юм бэ?
Тийм шүү дээ. Би өөрөө бас оюутан багта ингэж хийсэн байхгүй. Тэр үед ч бас ингэ нэг юу яж тэнэ. Өрөнгөө аймагаас би чинь Өрөнгөө аймагаас оюутан болж ирсэн. Тэгээ яг нэг тогтсон суурьсан ингээд гэр орон ингээд ийм байгаагүй оюутны байр, аас дүүргээс дүүргүүдийн хооронд ингээд карма руу уулзлал ингээд амьдэрдэг оюутан байжаа л та. Тэр үедээ би бас яг өвлийн үгэн болоод яг он солигдох гээд нэг оюутны байранд найзууд маань ингээд оноо гарах гээд ингээд тэ намайг хүлээгээд би бас нэг хүний бас дээдгүүс яхаан чинь тушаалаар аа чи өвлийн үгний хуц олж ирээд манай дүүд очоод бэлэг өгөөдгөө хэлсэн. Тэгээд оюутны байрлуураа замд ингээд бас гүйж яваад бас он гаргаж ирсэн баг. Тэр үед яг надад ч бас нэг ингээд тэр хүү ингээд ийм мэдгүй миний амьдралд магадгүй тийм юм байсан бол би тэгээд адилхан үргэж хэлэх л та. Одоо бол тэгээд хөрөөлөх гэж юм байна тэр хүү тийм. Аа одоо хаа тэсэлээ яа сандрах гэж хөргөж өгнө яах вэ? Чи яах нэг өвлийн үгэн тэгээд сандраад баахан цасаагтуу тойроо зогсоод явуулахгүй. Өнгөрөөл яваадаг гэж. Хараад тоо. Түүн аргатай. Михаил бодлоо ий гэж яваадаг гэж. За бата маань ингээл нэг ахтайгаа хүндэлдэг ахтайгаа хоол идэл ресторан суужсан чинь тэр ахна. Бата чил чадан жүжигчүүлж. Тэнд сууж байгаа хоёр бүсгүй надад амар таалагтаад тэрний нэг тэр хуцтай улаан даашинцтай эмхтэйгээр хуцыг аваад өгч. Чи бол авах аргагүй мэдчихэж байгаа шүү. Тэгээд чи ямар өөртөө авах гэдэг ш. Тэр хүн авах гэдэг ш. Тэр ах хүн чинь хуцны чинь дугаарыг. Тэгэл чи очиод ахынхаа төлөө те очиод тэр эмхтэй хуцны дугаарыг авах гэж байгаа юм байл. Тэгээд чи тэр хэсгээс ингэ жүжигч үзүүлж. Чи хуцыг авахлах гэж байгаа хүн нь улаан даашинцтай хүн юм ба чи. Тэр юутай аа тэр нэг юм баран юутай судалтай байгаад тэр ш тэнд дэж үзэн. Тэгээд чи тэрний хуцыг ялцааж Чи чи эмгтэн болохгүй. Юу яасан бэ? Чи дээр эмгтэн. Чи таарын жижиглэхийг харах. Оо чамаа харах гэдэг чи бид нэр. Эндээс 3 4 онцод 3 удаа давцсан дээ шүү дээ. Баттай тэр үгтэй сэрчмээ юу биш үү? Тэрний уцыг хатаж гэлсэн. Намаг шүтээ хэлэхээр тийм шүү. Яах вэ? Наад хуур очиж чадгүй. Би одоо юу юм бэ? Үгүй ээ үгүй гацдгүй өөр юм гоод би ана али над хаан ресторан байна гэсэн те яг хуу цай цөөл би тань юм шүү ресторан байна гэх юм байна гэх юм аа болохгүй юу гэж болохгүй шүү тэгээ дуцын авч өгөхгүй нөх нь шүү тэгээд авч өгөхгүй нь шүү Юу чи юу за гост ахтай дээ юу гэж хэлдэг юм бэ? Хүн ч гэдэг юм та. Би чамд гэтээ чи иймэрхүү тохиолдол байдгүй. Байдгүй наад чиж үжигч юм чи наад. Гөөг үжигчэн дээр чиш л дээ. Жүжигчэн үхээр. Одоо олны танил гэдгээр нь л тэр ахын чамд найдлах тавьж авахгүй юу? Гөөг. Гөөг. Тэгээ би тэр үү. Би бол ингэж дээ. Долдууд жуцсаа өгөөч би тэр байна гэдэг. Би бол ингэж. Аа. Очлоорой сайн байна уу би жүжигчин бата байна тий танд жоо болоо танихгүй ч гэж болно тий а бид нар шинэ уран бүтээл хийгээд нэг юунд реклам тоглох гэсэн юм аа чи боломжтой бол цаа өрсдөхөө аа за ажил хэрэг маягаар юм бол тэгвэл та өөрөө нэрээ утсмарцаа үнэмлэх пассвортаа өгөөч хата пассворд нь олгосон өдөр дуус хугацаа амжих гэдэг нэг үгүй чи ер нь яаж канонд тавьчих Тийм нэг зэрчмаа нилээ яаж бас энэ нилээ яасан баха тий хараа мөч уцаа өгч өгсөн гэдэг үгүй ээ тийм үү ариун гацсан юм шиг шоколад авч манай зэрчмаа дөрөв уцаа тийм юм батсан бас уцаа гэж нэг их хөвтэйхэн эвлэх ярьж миний би бол яг ингэж очиод ингээд Сайн байна. Би дүрэд би. Юу юу юу. Тэгээ чамаг энийгээ дахарч нөгөөдөр чи дагаж энийгээ тайлбарлаж байна шүү дээ. Хөөх санагдаад үгүй юу. Гурван үгтлийн нэгийг та хоёр сонгох байхгүй юу? За эхлээд батагаас асуу. Эсвэл чи ингэ амар аллергитэй болно. Тэр аллерги нь болохоор амар их найтаад байна. Усчин гоожтой, нөлмсчин гоожтой, хоолой чи захтнаар тийм. Байнгын тийм. Эсвэл бүр маш их шивэртэй, ойртохын аргагүй их шивэртэй. За. Юу те? Шивэр. Юу? Бишир. А, бишир. А, за, за. За. Тэгээд нөгөө гуравтх нь болохоор бас ойртох аргагүй холос 100 метрээ бол лухмас өнөртэй. За, лухмас. За. Тэгээд тэр гур одоо аль нэгний нөгөөдлөөс аваач ээ гэж алийн авах. Бишир боломжийнхаа сотыг аваарэ. Шүр боломжийнхаа тасыг аваарэ. Шүр боломжийнхаа тасыг аваарэ. Эхнийх нь юу байлаа? Аллерги шүү дээ. Нөлмс аллергиг нэг одоо юу? Нусгойч бол тэгээд хаалаа цаг. Аллерги нэг. Улаацны нүдтэй л юм яах юм шүү дээ. Тэнд байг юм уу? Байх шүү дээ. Тэр чинь хүн хүн аргаад үүш зай л аллергитэй чаваас юм уу чинь чаваас. Юу юм бэ? Би шивтэй гэж амар зовгоо шүү дээ. Наа нөө юу том хүн гэдэг. Залгинд ингээд тэрнээс эхнийх нь зайд бол өвчин юм чинь юм шүү дээ. Энэ чинь чаваас аллергитэй. Тотал нэг тэрнээс гэж баах тий. Эхний санаас өнөртдөг хүн байдаг.
байна уу? Байдаг. Би бүр ингээд нэг хүнтэй уулзсан чинь бүр пүүцний цанаас бүр амар. Зөв юм. Миний бити тим хүмүүстэй уулзчих та. Би ч жоохон левел дээш байж. Ши ажил яриад сууж байгаа ш. Тэгэхээр би тэр үнтэй чинь ажил ярихгүй гэдэг ингээд тагч бүр намайг муухай. Энэ одоо дээдсийн ордны хүүхэн үү гэж отно зүтэй. Дээдсийн ордны хүүхэн биш юм уу? Биш. Тэгээс тэгэл тэгвэл төгчх маягтай сосно. Тийш төгчх маягтай тагнаанда хилэн наагаал. Тагнаанда хилэн наадаг нээж. Ямар нэг ам түнрийг мэдхгүй гэхээр тэгж байгаа. Тэгэл амаараа амсгал авсыг л. Сууштай. Амма амнас шууд уушгуро. Яа өөр бэрж. Шүр бол үсээ гатасыг аваа. Хэлэн ах. А? Хэлэн ах. Өтөр чинь тэгэд арилахгүй л гэдэг голмос молмос шивэрч арилдаг шүү. Хэлэн ах. Арилдагаар нь шивэрийн нөгөө. Тас холмос ч бас зүгээр юм шүү. Шивэрч бизнес тээ. Шивэрнээс дорч холмос болохоосмар би бүр орсод татсан амар юм байна. Би тэ орс морстой нэг найзд байлж байгаа. Юувэ зур хувцтай хүн хажуугаар ингээ тайцсан дээр штэ. Тайцсан дээр би фестивал оролцоход өнгөрөхөд би бүр яг хөвгч амжтэй тэрнээс олж дотор мухаар би юм удаа. Тэгэх юм байна штэ. Бишэст бол хэзээ ч хэхгүй штэ. Агуу боломс. Дуух дуудуулгыг боловч чаддаг боломс биш цаагаар ч. Сэрчмаа чи ихэр заяа. Чи өөрөө сэрчмаа. Чи тэгэд ихэр. Чи юу нөхөр гоё дуулдаг гоё дууч. Бата чи бас жүжигчин бата. Нөгөө их нь бас дууч юм уу? Бүш үгүй. Бүш ин. Бүш бүш. Аа. Чи бүш. Биш. Нөгөө их нь дууч юм шүү. Нөгөө их нь амар явдалтай хүн зэ. Чамтай усны тус шиг айлах зэрэг дүр. Тус мингтэй юм уу? Мингтэй. Энд тэнд үсрэх яваад байна. Сэрчмээ гэж танилцаал хүмүүстэй тэгэл яваад байна. Нөгөөх нь бас яг чамтай айл. Айваа айлах зэрэг. Бата. Бата гэж танилцаал угаал яваад. Амар гайр чи. Тэгэл хүмүүс хөлтаал ингэж яваад байна зэ. Тэгээ энэ дэр ямар харах юм жаах уу та? Шууд нэвтрүүлгээрээ хэлээ шв. Би өөрөө ихэр юм аа. Тэгээд нөгөө ихэр маань ингээд эн тэн дян зэн зэн ёс бос үйлдэл ингээд яваад. Миний нэрийг зээлж итгэ болооч ээ, болооч ээ. Чи төрсөн ихрийгээ тэгээч олон нийтийн мэдээлэл ирэхдээ тийм гэдэг чи айгу тэнийг авах. Төрсөн яах юм тэгээд. Ань чи өөр нэг арга хэмжээ бодлоо доо. Чи чи гэсэн бодож яах бодлаа гэсэн чимаг доолоод энийгээ суу. Би яасаа. Хог ингээд шавтаа уу нэг араас уу. Би юу цаа нөгөө мөн ихрийг яйтаа гэж бодож байна шв. Яйтаа. За шууд толгойд орж байгаа. Тийм тийм л юм хэлж бүр гайхах л. Эсвэл өөр юм хэлж байна. За одоо бата хариул. Би юм залхийх гэж тест. Цинкэртэл үдээ. Тийш үдээ. Барахгүй үзээ барахгүй цаа чи өстө уугаар багасаа ингэ явц. Бас эвгүй гарч тээ. Тийм. Ачхуу зүүн. Ачхуу зүүн. Жахт нухай ачхуу. Чи бити уугаар байл та. Бэти бэти аяар. Ямар сонь зөгт юм бэ? Мач мач гэдэг жоох юм шүү дээ. Яах юм бэ? Чи яах вэ? Чи яах ихрийг? Аа. Асар ихэр биш л дээ. Аа. Тэнийгдтэгтэй. Баярлалаа. Би үл хэлнэ. Би ихтэй ярилцсан л да. Чи одоо болооч юм яг чи үгүй юм би тий. Мөнгө үгүй хитэн төгөл хэрэгтэй байна. Уух мөнгө ч үгүй гэртээ уу тий. Арх мэрхнээс гарч чадахгүй бол одоо энгийн мөнгө төгөл хэрэгтэй би тий. Тэгэд илтгэхгүй л яах вэ? Тэгэд илтгэхгүй л яах вэ? Хин бол таньдаг эмчтэй хэлж чад шар хатнаа чи хөвтүүлч та болгоч. Тэгээд илтгэхгүй л яах вэ? Шар хатнаа чи хөвтүүлч гэж яаж гарах юм бэ? Өөр гарын шүү дээ гараад ирж шүү дээ. Шар хатнаа насаар нэвтүүлэх юм уу? Хөвтүүлэх юм уу хогийг? Аа. Тэгээд харахгүй тий. Тий, хэцүү шүү дээ. Хэцүү шүү. Сэрчмагийн хэл гоё тий. Манай хоёроос яг хүмүүс хамтаа үлдэхдээ ингээд ууж байгаа. Нөөх нь манай яах вэ? Явдтай энэ чинь. Миний дүүсрэл таашсан яваад байна ёо. Эсвэл баатарна миний мөнэд өстө. Шинэ жил болсон ч одоо ингээ шинэ жилийн арга хэмжээ энэ тэнцгүй болоод манай студид амар шуум орж ирээд байгааг сонсож байгаа үстэ үзэгчтэй. За одоо яхах өнгөрс чангал яриад яваад хас те. Бата чангаар арай чи. Тэгээд тийг чангаар чи. Хүнд одоо эрэхтэн хүнд ингээ зовлон бэрхшээл тулгардаг штэ. Тэгэхээр яаж тэрийгэ даван тулдгийг зарим хүмүүс уудаг те зарим хүнийг зодддаг ч юм уу. Ян занзар одоо бэрхшээлээ даван тулхын тулд стрессээс гардаг те. Чи яаж стрессээс гардаг? Би яг зовлон бэрхшээл одоо нэг зовлон бэрхшээл ингээл нэг тохиолдоод байгаа. Ийм байхгүй байна одоогоор тий. Хэрвээ гэтээ бас ажил үйлс бүтэхгүй тиймэрхүү юмнууд бас байна шүү дээ тий. Тэгээ тэр үед бол ингээл ууж идэл янз бүр болж бүтэхгүй юм хийгээд авах сонирхолгүй тэгэл өөрөөртөө л ингээл дотроо бодоо л байдаг юм хэвчээ. Ямар хэм хэмжээнд байлгах ёстой тэрийг л бод өөрөөртөө тунгаа багсгаж боддог да. За нэвтрүүлэлт орсон хүн болгон гоё өрөө хэлж байгаа чангах шиг өрөө хэлээч. Тийм манай сонсогчд оролцсонд маш их баярлалаа. Чиний гоё өрөө хэлээч. Одоо 2015 он солилцох юм бүх хүмүүс үзэж байгаа. За тэгээд ирж буй 2015 онд тэгээд монголчууд маань энэ нэвтрүүлгийг залуучууд цанхэлж ихэ үздэг. Залуучууд маань ажил үйлс нь дандаа бүтэмжтэй, эрүүл инх,
Тэгээд одоо зүгээр нэг жижигүрийн үгээ л хэлээ да. Тийм. Аз жаргал. Аз жаргал аваа өгнөдө хэлдэ. Би өөрөө чин сэтгэлээсээ. А за хари хари. За хари. За шин сэтгэл дараа хэлчих. Наа чин сэтгэлээ хэлнэ хэлнэ гэдгийг энэ манай хүмүүс мэдчихэж байгаа. Мэдчихэж байгаа шүү дээ. Би сайн сайхан бүхний хүсэн ерөөё та бүндээ. Та хоёртаа ч бас ажил хөдөлмөр өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөё. Танаа нэвтрүүлэг үнэхээр бас сайхан нэвтрүүлэг олон хүн үздэг юм байна лээ. Би тэр бас сонссон. Өөр хоёрхан дугаарыг үзсээр нэ бас их ритмтэй байгаа нэвтрүүлэг гэж хүмүүсээ сонссон шүү. Их гоё нэвтрүүлэг хийж байгаа. Та хоёртаа бас уран бүтээлийн амжилтыг хүсээр. Баярлалаа. Сэлэдэд би баярлалаа гэдэг чин сэтгэлээс хэлмээр. Сэлэ чи үнэхээр чи шүү. Чи үнэхээр мундаг юм хтэй чи. Энэ 40 хэдэн дугаар дээр чи ганцхан удаа 5 минут л хоцорсон. Дандаа урд ирдэг чи үнэхээр цаг баримтддаг чи үнэхээр ажил төрлөө зохицуул чаддаг чи үнэхээр мундаг дуучин чи үнэхээр Монгол залуучууд Монгол бүсгүүчүүдийн үлгэр дуурайл болсон сайхан юм битэй шүү гэдгийг би ч анаа. Чи сэтгэлээсээ харин хэлий. Энийг чи сэтгэлээсээ гэж ааш таа. Ойлгосноо чи. Энэ миний DVD би гаргасан 5 цуврал DVD гаргасан 2 нь ирчээ да. Тэгээд эн гадны орнод дэлхийгээр явснаа л ингээд бичсэн. Аа дуул өгүүлэх юм уу? Өөс зүгээр юм бичлэг видео бичлэг юм. Аа видео. Америк, Канад, Тайланд, тэгээд Европ энтрээр явсан бичлэгүүд аа. Аа өмнөд Африк, Аргентин, Бразил гэж зөндөө байгаа. Тэгээд нэг дурсгая. За баярлалаа. 89460007 дугаар явууцаар Улаанбаатар хотод үнгүй хөргөж байгаа шүү гэж. Би бас хэн жилийн дуу орсон. Миний 3 дахь бие даасан цамок Солонгос улс төл хийсэн. Аргентин энтер бишээ. Болзонд яг нүүрд миних гэж амлаад шинэ жилээр лээ селебо хийл гэж ингэж. А энэ Солонгос тийм юм уу? Тийм Солонгос. А энэ Латин Америкийн Танзанд хийсэн сэт байх. Аа дээр нь орох. Таза манзад Латин Америкт байдгийг наасан тий. За за за. Баярлалаа та бүхэндээ. А Юнител Монголын үндэсний компани та бүхэндээ баярлалаа. Та нар 8 жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. Монгол контентэд дэмждэг чинь бидний зүгээс Монгол залуучуудынхаа мянган мянган залуусынхаа өмнөөс баярлалаа. Шинэ жилийн мэнд хүргэе.